Энд юугаар туслах уу? Харин явах хитэн гэвчихлээ. Намаг дага юу? Яаж унтгараа ингэж унтдаг байна? Харин сэлбэн олддог байхгүй. Манайд бүгд байгаа уу? Танад юу байхгүй юм гэж үйд юм уу? Байхгүй юм гэж байхгүй. Манайд бүгд байгаа. Ингээл гүйцээ. Ийм хурднаа. За ястаа их баярлаа. Мат суглаагаа. Авто сэлбэрийн салбарт анхудаа автомашины хөндвөртөө азийн суглаад худалдаа эхэллээ. LCD телевизор, десктоп компьютер, автомашины хөндвөртөө. Automaker Service. Танад арай тарагсуу байгаа юм шиг. Тарагсуу юу? За тарагсуу юу гэж байж ээ. Харин суглаагаараа азтан болоорой заа.